За сайн байцгаана уу? Шинэчлэгтэй тавтай морил. За өнөөдөрхөн бичлэгээр маш татны зочинтойгоо ингээд влогоор эхлүүлж байна. Тэгээ та хэд мэдж байгаа бол Анука маань надтай цаг миний влог дээр зөв нөхөрлийн талаар, за тэгээ өрхлийн талаар гээд маш олон гоё гоё влогууд оролцсон байгаа. За тэгээ бас Бостон над дээр ирж атс айгу гоё лайфстайл влогууд хийжсэн. Тийм болохоор эргээд Анукагаа ариун аюун чаналд оруулах тавиар баяртай байна. Бүгдний өнөөдрийн мэндийг хүргэе. Одоо үдчихэж байгаа мөчийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээр болохоор бид хоёр ингээ урдаа ингээ баахан мейкап тавьсан сууж байна. Тэгээ жоохон сонирхолтой арай өөр юм хий гэж бодсон. Тэгээ бид хоёр одоо өөр өөрсдийнхөө мейкапаар нэг нэгнийгээ будаж өгнө. Тэгэнгээ та хэдийн инстаграмаар асуусан асуултуудад хариулах байгаа. Айгүй олон асуулт ирдүүд ирсэн байлээ. Тэгээд тэр асуултуудаас бид хоёр яг нөө мейкап туториал ер нь бид хоёр хоёлоо хийдгүү байгаа тийм. Ер нь байна. Тэгээд ер нь хүмүүс скинкэр рутин одоо яг яад юм аа гэж асуугаад байдаг шүү. Тэрэн талаараа ярингуу бас нэг 5-5 асуултанд хариулъя те. Тэгээ. За, ер нь бол бид хоёр бүр амар юм мундаг мейкап бол хийдгүү. Тэгээд хийдэг тийм мундаг хүмүүсийг баг амар шүтдэг. Би ингээд мейкапыг ч юм бас тийм амархан, тийм хэцүү гэж бодоагүй. Тэгсэн ч бас хэцүү байд юм билэ. Тэгээд амар нарийн юм билэ. Харин тийм. Тэгээд бас нэг зүйл байгаа. Бид хоёр одоо Анукаг бид бодож байгаа шүү дээ. Тэгтээ би Анукагийн ингээд будгийн явцын үрт нь ингэж харуулахгүй. Яг дуусныхаа дараа үрт нь харуулна. А same goes for me. Тэг бид хоёр болохоор ерөнхийдөө нэг айгүй тийм хүнд бодохгүй. Хөнгөн боддог. Тэг Анукагийн манд бодгийн харууд нэг цөөхөн байдаг юм байна. Миний хол арай их. Тэг ягаад ийм бэ гэхээр би бас сайхан нэг мейкапны сургалтын суусан юм аа. Манай Жанка гэдэг найз надад зааж өгөөд тэгээд бүр өөр бол харишаал өөр ертөнцлөө нэг орж үзсэн. Тэгээд амар харгасан яг мейкап артистууд тэгээд мундаг мөрө болдог хүмүүстээ. За за би болохоор нэг тийм сүдэр мүдэр тавьдаг юм аа. Тэгээ би ер нь бол миний одоо мейкапыг одоо яадаг маадаг гэж харах юм бол би ер нь тийм сүдэр мүдэр маш ер нь бараг л бодохгүй дээ. За тэгтээ би зөв өөрөө хамгийн бодгоо харин тавьж үзье заяа. За тийм. За. Тэгээд за за би тэгвэл эхэлчихв. За хамгийн эхлээд бол би одоо яг өөрийнхөө рутиний Анука дээр хийх гэдэг ааштай. Би бол эхлээд яг одоо Анука дээр нүрээ цэвэрлсэн байгаа байхгүй юу? Хамгийн эхлээд юм юу атаг aloe vera зүгээр нүрэндээ ингэ түрхчихдэг. А тэгээ бид хоёр нэрээ юу ч спонсор шүү зүгээр. Ямар ч тийм спонсор маань байхгүй яг хэрэгэлдэг юмнууд аль танартайгаа хуваалцаж байгаа шүү. За одоо ингээл зүгээр жоох хэмжээний лайкыг ингээл хүмүүс түрхэл. Яа хүний нүрэн дээр ингэж хүрсэн чи ямар юм бэ те? Төөрийг аяа тийм гүр шиг өдрч юм уу? Хүний нүрэн дээр хүрэх амар юм байна. Ингээд өөрийнхөө л нүрэн дээр дагуулдаг болохоор. Би үсээ буржуулах гад ингээд юу айцсан баг шүү. Шүлжээд үнцэн байгаа. Оо. Өнөөдөртөө билээ да. Өөр хамсан юм те. Гөглөө би 5 гээд тасал хийчихэ. Тэгээд би үсэн хартаа шүлжээд үнцэн. За би бол яг нүрээ будтаа prep хийхдээ aloe vera-г нүрээ түрхчихээ. Тэгээд EOS-ийн уруулын югаар уруулаа жоох ингэж чийгшүүлчихэд. Тэгээд нүрийн зүгээр усан цацлаг. Ингээд Evian. Чи бүр Evian-а хийж босолдохгүй шиг байна. За тэгээд одоо ингэж яахан байдаг гэх юм уу? Тэгээд шингэснийхэн дараа нарны цас төрөхдөг. Окей. За одоо би ийдтэй. За одоо л миний болохоор эхлээ төнд рүү очин чи нүрэ ясаа. Би нүрэ цэвэрлсэн баха. Цэвэрлэн байгаа зү тэ. За би болохоор төнөр ашиглаад. Тийм тэгээд төнөрөөр. Үтгэлээ сонирхолтой юм байна тэ. Бас өөр санал юм байна. Тэгээ яг юм. Оо. Юу нэг төмрөөрөө сайхан арчиад нэг чинь шил өгнө. Тэгээд би юу нэг арсенал амир сайн анхаардаг. Тэрнээс шиг нэг будган дээр нэг амир ач холбогдол өгдөгөө. Сая би төрсөн өдрөөр гэхэд оо би бодохгүй болчих шүү. Бэлэг хүмүүр байл бодох юм аа гэсэн юм. Манай хоёр нэг тийм надад сормосны будаг уруулын будаг хоёр байхад л юм бол тэгэл болчихдээ. Гэтэ арс гоё яхад юм тэгэл гоё юм гэдэг дөө юм гэдэг хүн. Төмрөөр арчиад нэхгүй сэргээд явчихдаг тий. Тэгдэг. Тэгээ яг айгүй сайн чигшлэл гэдэг юм.
Гэхдээ ямар тийм хүн өнгөхөр ямар сони юм байна. Тийм аа цумын өрөнд хүн байдаг. Ямар сони юм. Та нар гэртээ бүгд турч үзээ. Зяагаа ингэж тавиад. Миний нөгөө балаа алга жоохгүй дорч ирэх гээд. Одоо тэрийг асуултан дээр явуул заяо. Зяа тэрнийхээ дараа мэдээж жоохон нөгөөний чигшүүлэгчтэй тас би болохоор энийг хэмшин сарнатад тас хэрэлдэг. Оо, гоё юм шиг амар амар гоё нэртэй. Тэгээ сарнатад тас хамгийн хөвгөлтэй дурсан ч гинэ. Хамгийн хөвгөлтэй дурсан ч. Баян л хөвгөлтэй юм шүү. Аа, манай зэрэг. Яа л юм аюу хөвчөөдөг л төө. Тэг хин нэлээд хөвгөлтэй вэ гэсэн чинь намайг илүү хөвгөлтэй гэсэн байхгүй юу? Аниг байлуу хөвгөлтэй зэрэг. Тэгтээ би хөвчөөдөг. Манай найзууд нэг тийм, манай найз нэг тийм амар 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 жок заяо. Одоо сай жок гэх чинь сахгүй тэрийг би гараад ирж фани болгосахгүй ингээд. Боосон байсан тий. Тэгээ нэг хэсэг ингээд амар их жокуд ингээд Монгол би болоод заяа. Гэтэ тэрийг ингээд жок гэж хэлээд байгаа надад аринатай санагдаад хүчин жок ярих уурих ингээд тэгээд амар фани болсон. Тэгмээ ёо баяг заяо. Ми заяага уусаа ингээд блогн дээр мэдээж ингээд амар ингээд амар хөвчлөнд байдаг байхгүй юу. Гэтэ яг ингээд яг хүн яг personally уултан гоц заяа бэр амар заяа бэр танай бүр яг амар чиш чи бүр яг их тохгүй ер нь л бас өдөр олон заяатай уулзахад бас гэдэж өдөргүй би ер нь нэрийн тойрныхоо ер нь аяга гоё амьдруулдаг жок жок за яг миний яд түлж өгөхөд ямар төрлийн юм байдээ чи яг өөр гэдэг үү тийм заримдаа ингээд нэг тийм инээмэрч юм шиг заяа тэгэний нэг донд нь Тийм заа яг энэтэй байсан. Тэгвэл дараа нь аа тиймэр заа. Би ингээд амар юм саркастик байхгүй юу? Тийм амар нөгөө ёжлолтой. Тийм айгүй ёжлолтой ярьдаг одоо жишээ нь одоо инэттэй юм уу шууд тэр инэттэйгээр нь хэлдэгөө жоохон ингээд одоо үгийн тоглолт ч юм уу ингээд жоохон ёжлж инэдэг. Амар юм. Тэг өөрө тэрэндээ би амар хөч. Тэгээ гол хин ч инэх гэхэд өөрөө бар мангар баясна. Аа ингээд амар баясна. Жоко хэлээл шууд тэрэндээ амар өөрөө инээж өөрийгөө баясдаг байхгүй юу? Тэргэн тойронд одоо миний жокийг ойлгохгүйсэн ч хамаагүй амар өөрөө хамчдаг гэх юм уу? Тэг аа Анука тэрийг ингээд ойлгохгүй ингээд гайхдаг юм ямар сонио юм бэ гэж бодлоо. Тэр хөдлөхөөр би Анука энэ одоо ямар хошишог мэдрэмжгүй байна гэж боддог байсан. Тэрийг бол яг миний дотны хүмүүс амар мэддэг юм уу? Угаасаа тэгээд влог дээр амар боловсролын юм ярьж байж амар тодорхой юм. Утгагүй ч өгөхгүй хэлээд байгаа юм шаашаа. Тэгээд. За за. За чиний хаан хэлэв. Тэгээд ер нь л юу битэрийн өдөр алган ер нь л амар гоё өнгөртөг. Тэгээд хамгийн хөвгөлтэй гэх юм бол бид нар 10 жилтэй. Хүзэр тоглох юм уу? А тий. Манай бат ирч ч юм уу нэг сургуулийн дараа хүзэр тоглох гэж шийдэж байсан. Нэг үе бид нар бүр ингээд яг хүзэрт донцсон заяа. Гэтэл тэр нь нөгөө нэг яг Монгол хүзэр гэдэг юм юу гэдэг юм бэ? Монгол хүзэр. Яг Монгол хүзэр нөгөө нэг мас дураг дураг гэдэг шүү дээ. Тийм дурагт бүр донцсон байсан байхгүй ангийнхаа охтуудаараа тоглолдог тийм. Хүүхдэн тоглолдог охтууд нь бүр амар хүзэр. Амар тоглолдог. Тэснээ яг 2-2-оороо хуваагдсангуудаа юу байсан байхгүй юу? А юу вэ чи? Шийдгэлтэй тоглоё гэж. Анукагийн хичээл тараад манад тэгсэн чинь шийдгэлтэй тоглосон чинь шийдгэл нь амар амар хэцүү шийдгэлээсэн байхгүй юу? Тэгээ яг нөх хожигдох гээд тэгээ бид хоёр нэг баг байсан чинь би бүр ингэж паниктаад юу. Анука ингэ хүзэр тоглож байгаа цаа яадаг вэ гэхээр оо байга ёо наач чадна. Мэд чад татна матна гэдээ бүр амар өөртөө ихтэй. Яг ингэ гараа харж агаад чадна гэж хэлдэг байхгүй юу? Тэнгуут би за Анука намайг татах юм байна да би одоо энийг хайчиг гэдээ тэгээд за Анука нөгөөтөө хийгэр яг юмгот байхгүй шне юу юм бэ? Тэгээд паниктсан заяа. Тэнгуут тэнгуут би бүр ингэ Анука би бүр наавник тийм бүр Инстаг дээр хараад би өөр ингэ тухайн үед ингэ сандар тийм үсэл сандарсандаа хүзрөө бүр байна гэд харч тиймүү яг байл гэж харсан юм шиг юм. Тэгэл би бүр яг тэр өгүүлний итгэл хийм гот бэдэх байхгүй. Тэгэл би бүр ёо. Тэгэл ч дахиад сайн шалгалт хийсэн шүү дээ. Хоцсон байхгүй манай баг
чим болор гуруулаа нэг баг байсан. Болор гуруулаа нэг баг байгаа. Манай баг арав гэж хацсахгүй. Тэр тоглоом анхандаа ингээм ха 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 гэж хэлсэн мөртлөө. За би тэгтээ шийтгэлэн хэлчихье. Тэж өрөө шийтгэлэн нэ шүү дээ. Шийтгэлэн за чи хэлчихье. Бандаш руугаа мөсгийсэн. Хүүтэн мөсөн дээр нэг хийгээд тэгээ суугаад бүт 1 минут багтаасан байхгүй. Тайлбар. Бүр тийм экстрим. Тэгээ манай баг тэр шийтгэлийг гаргасаахгүй. Гаргасаахгүй. Тэмүүд өөрөө яг тэр шийтгэлтэй оргож бүгд яг сүултээ бүр нэг тоглоом шоглоом болоод тэг бүр ингээд бүр амар стресс. Чи нөө 3-аар тоглолуудаа яалаа юу үтгэд төлөө. 3 чи мал малаар тоглож байсаахгүй. Малаар тоглож. Тэгээд эхэндээ амар ха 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 гэж 6 охин маачтай ангиа хүмүүс ингэж тоглолсон. Сүүл рүүгээ бүр яг шийтгэл нойртод ирсэн чинь бүгд ингээд яраач үлдсэн зэрэг бүр ингээд амар сэргээ бүр баам баам уу. Тэг чи донд нь би паниктаад. Харин бүр ингээд чив чимэг болсон бүр ингээд амар тенс байсан тий. Тэр бүр амар тэгтээ амар хөвчлөлтэй санагдсан. Тэр ч гоёсан 10 жил ер нь гоё байж. Я мекапны хөргөлөх үү? За тийм. За одоо хөлөө тостоо түрхсэн байна. Одоо прайма түрхэн. Би ч аа прайм түрхчих. Чи ямар прайм түрхэн? Би Nutim Prime хэрэглэдэг. Юу нэ Skin Perfecting. Okay. Skin Perfecting. Тэгээ энэ болохоо нөгөө нэг юу чигшүүлэгчтэй. Тэгээ чигшүүлэгч болохоор ер нь чигшүүлэгчтэй л юм айгу түрхэхгүй бол Монголын хүчил өмнөх бүр дуусна. Миний ч гэсэн дуусна. Тэгээ прайм айгу хэрэглэх ёстой байлээ. Тэгээ ер нь та нарын айгүй их тийм видео бичлэг үздэг байл үү дээ. Тэгээ ер нь бүгд камер дээр айгүй их ярдэ шүү дээ. Ноо хитэн наснасаа бодож эхлэх үе мэрлэх үе гэлээдэг шүү дээ. Тэнгүүд би боддоггүй. Нэх гоё арьстай тэгээд жоохон юм чинь 14 5-тай юм жогтуд манд будахгүй хамгийн гол нь арьсаа гоё байлгах талаар нь хамгаалах. Тэгээд нарны тас амарч хул гэж хэлээ. Зөв нарны тас түрхэл праймертай тэгээд крем түрхэв явж ивэл л ингээд хамгаал. Тийм. Тэгэхгүй л нөө насандаа би өөрөө нөх хит бодчихараа миний нөө өөртөө итгэл байхгүй болчихдг. Тухайд өөр. Тэгээд ер нь ингээд би амар будна штэ. Тэнгүүд би ингээд нэг тийм Анака уусаа гэхдээ бүр жоохноос л ам боддггүй юм уу? Тийм болохоор чанд яг bare face jam үүртэгдэхтэй төлөвлөлтөө. Чи гэдэг бүр хит бодож хойч өөр хүн шиг. Тийм. Тийм, тэнгүүдээ би ингээд контент мондор тавих амар дур. Тэр контент бүжлэл бичлэг эхлүүлэх юм. Наас та контент битээ тавиараа гэж би заавал. Би тэгээд контент мондор тахаа надад бүр цогтгүй байхгүй юу? Миний нүдэн дээр ерөөс цогтгүй. Би өмнө нь бол ингээд makeup artist-аар ингээд бодуулж модлонгод ягаад ч юм ингээд бодуулах хөртөө ингээд бүр ингээд амар инсекюр болчихдаг цаг би бүр ямар санаа харагдав. Ямар санаа харагдав. За одоо бит хоёр кремлэг авах байлаа. Тгий. За чи хийх юм. Би спонж аваасан байгаа өнөөдөр. Тэгээд би bondus way хэрглэж байгаа. Тэгээ өмнө нь болохоор нөгөө нэг narcissin cream хэрглэдэг байсан. Тэгээ narcissin cream болохоор надаа амар гоё санагдсан. Санжин нь би хоёлоо авчихсан бооснос тэр бүр сайхан дурсан заяо. Тэгээд би бооснос авсан. Бооснос авсан. Narcissin cream. Вау. Бараг сайны 3 4 сарын өмнө л болсон. Мэндэг шүү. Тэгээд энэ bondus way заяо. Bondus way болохоор надаа амар гоё таалагдсан. Тэгээд яа гэхээр нөгөө нэг ер нь cream амар чухал юм билэ. Cream муухай ангууд л тэгээд нүрс та муухай болчихсон. Аа. За үзье та. Too Faced их гинэ. Тин Too Faced юм бол. За сая Анука надад гоё Too Faced-ийн Born This Way гэд крем төрчлээ. Тэгээд жоохон бор аваадсан ч анаа хөөх таарч шиг боллоо тий. За би болохоор Анукада яах вэ гэхээр нь штэ. Одоо яг нарны тосоо төрхэд амар гоо шингээ зөөлх юм болсон. Тэгвэл гот найз нь болохоор ойр дим гин гурван өөр төрлийн юм хату крем төрхэд орохгүй. Тэгээд энийг бас би very with me дээр үзүүлж гэсэн. Эхлээд энэ хамгийн цагаанаас нь ууж агаад яг юм жоохон шаарч гэрэл рүү. Би шаарч агаа. Яг юм мэдний чин доотх хэсгийг хүний нүрийн арьс юу нээр юм жиг биш заа юу. Яг одоо энэ хэсгэр ингээд амар юм борч юм тийм байт юм лээ. Тэгээд яг энэ өөд энэ бол нээр юм консилер юм шиг байна. Бисхгүй би тийм. Сайн нэг амар утгагүй. Чи жоохон энийг яахгүй бол жоохон амар. Ариа. Би тийм.
одоо би болохоор ийм нэг юу толсон бас юм хатуу крем. Ингээд за ингэ гарч ирж байгаа. За энэ ингэ нас хамттай хийж байсан хамгийн нандин зүйл гинэ. За би яриад эхэлчихлээ. Хайлаг тэрийг бид хоёр юунд Бостон Танука над дээр ирж ирсэн. Тэгээд яг хойлохна гадаадад гэрийнхнээс хол, тэгээд найз нөхдөөс хол. Яг нэг хойлохна нэг хэд хоног өнгөрөхгүй юу? Тэгсэн чинь нэхэндээ ингээл амар хаа гэлээ ингээл удаан уулзаг хүмүүс уулзалтаал ингээл бүхэл нөгөө нэг амар одоо юу гэмээр чинь юм өнгөцгөн байдаг юм удаа ярьж дуусаад тэгээд яг нэг хэд хоногийн дараа яг жоохон гүн рүүгээ орж ирсэн аахгүй юу? Тэгсэн чинь бид тэр амар уйлаад нэг шүүн алхачихагаад тэ нэг Бостонгийн номын сангийн тэн шүүн алхачихагаад бид тэр уйлаад суудаг аахгүй юу? Дэлгүүр орж ирсэн идэх юм зам ахсан. Тэгээд бид тэр яг одоо яг тэрийг ол ярьж чадах юм хэрэг бид тэр тойлонд нь ягдаг тийм жоохон хэцүү зүйл тохиолдсон байсан тэ. Тэгээд санааны хувьд ер нь жоохон нэг даун сайд байдаг штэ. Тим юм байсан. Тэгээд яг бид тэр тэрнээ яг огтлцчихоо бид тэр яг дэлгүүр орж чиний дуртай Маруучан гавлуу та. Би чиний дуртай маруучан гавлуу. Би чи тэрүүд амар иддэг. Бас ч яг жоохон идээд стресс ит хийж жоохон харагддаг байсан тийм үү. Тэгээд би чсэн чи бүтээр ин амар уйлаад. Тэгээд маруучанга идэнгээ уйлаад. Уйлаад ингээд бэжсэн чи маруучанга идэнгээ уйлаад ажсан чин маруучтай хам таглаа нүс юм байна. Ундааны байлааш маруучтай хам таглаа нь ундаг байхгүй юу? Тэг иймэрхүү. Иймэрхүү том таглаа заяо. Тим том таглаа ингээд унснаа бүтээр за унаал тэр хавьд эргэлдэл унж байх гэсч бүр ингээд иргэлээ өгч явсан бүгд аамаа тоглож метр гаруй явсан. Юу вэ? Метр чи ийм хин шүү дээ. Тэгвэл 3 метр. Аа. Бүр зам хүртэл явсан байхгүй юу? Тэр бүр хүүе тэр таглаа явсан уухгүй байна гэх тээ. Тэгээ ингээд босоод ингээд араас нь очсон чинь бүтээр маруучин тусаг болохоор таглаа хэрэгтэйс байхгүй юу? Тэгээ ингээд араас нь ингээд очсон чи бүр ингээд иргэлдэл яваал ясан заяо. Тэгсэн чи өөртөө тэр юу вэ? Хайлын хүн friendship ийм удаа явах юм байна. Аа. Тэгээ бас хоёлаа за яг энэ бүр энэ таглаа шиг бууж өгөхгүй ингээл иргэлдэл явах юм байна. Тийм ингэж амар тэр үед яг тэрийг хараад хоёлаа яг тийж бодсон аахгүй юу? Тэгчээд ингээд ваа гэх тэгээ амар уйлжсэн юм байна. Тэгээ байлаа тэгээ хаагуулсан. Тэгээ яг тийм яг тэр арай амар гойсон тэгээ боолсон яг тэр номын сангийн урд битүү яг юу шатны дор уйл сууж байгаа та амир хэмээрэл тэр амир гоё юусан. А тэгээ бас танай нөгөө би юугийн Boss University-ийн нөгөө доор хойлно бүгд 4 цаг ярьсан учраас ч юм уу. Ёо. Би бүр ёо. Би Анукагийн сургуулийнхаа сургуулаа танилцуулах гээд тэгээ манай бизнес сургуульд ирдэг байхгүй юу. Тэгээ бид хоёр лоббид нь зүгээр нэг ядраад нэг хальт амрах гэж суусан юм аа. Тэгсэн чинь бид хоёр яг тэр газараа 4 цаг суугаад байсан юм шиг юм. Тэгээ бурхан шашин, буддизм, христианити, тэгээ нэг үүд хайрцгээл, ер нь айгүй мэрэгчэл, ер нь цаашдаа юу яах маа. Бүх юм байх байсан заяо. Тэгээд юу нэг сургуулийн төөрмөр тэгээ нэг ихний байшинд орч ирсэн уугаал амгаад тэгээд сургууль сэрэс гоёсан. Тэгтээ амар гоёсан. Тэгээд бас гадаа сайн уу гоёсан. Тэгээс үүдээ чи усны савт байсан шүү дээ. Чиний усны савнаас ингээ хойло ам цангаад байгаа сүултээ бүр ингээ яриад байдаг ам цангаад ингээ шүсэн залгиж чаад яриадсан амирсан чинь тийм сүултээ уух юм тариа байна уу шиг тэгүр хөөс тэр ер нь би тэр Бостонд байсан амир гоё юмсан за арсч юм даа ой тэгээ энэгээрээ юу гадаг нэ цаан байгаа юм тий чам тэгж санагдаад байгаа хаа тэр надад бол амиржиг тарах байгаа хөө ингээ гоё гэрэлтсэн за хойло оо бэлэн болчихлоо. За за окей. Одоо дахиж төлн тарахгүй уучлаарай. За одоо кремээ түрхсэн. За одоо чиний хэлж. За окей. За би кремээ түрхсэн. Яа на минийх одоо амар авах уу? Тоосхат нь баяр. Минийг авах тоосхат юм. За Анука ячи хамгийн их бахархаж байсан үе гинэ. За. За. За нин уу гоо хэлэхэд бол Анука яг 10 жилдээ тийм амар онц сурдаг хүүхд бол байгаагүй. Тийм. Тэгээ бас тийм мотивацтай ч хүүхд байгаагүй. Тийм. Бүх мотивац нь сэрэлт рүү явдаг юм шиг юм нэг гахдаг юм байна. Юу бүр ингэж 3 цаг өдөртэй хаал. Би ханаа тийх юм гүдэг хичээлээ үгүй за хичээл хийхтэй залах уу? Хичээл хийхтэй юм уу? Аа. Тэг хичээл хийх үнгүүд үгүй бат сэлэлттэй. Амар сэлэлт рүүгээ бүр ингэж хичээлээ энэ хүн хичээл рүүгээ л ингэмээр юм да гэтэл тийм амар. Наа чи тэг надаа өөрөө бас чи зөндө хэлдэг үсч надаа чи хичээл дан хараач яг. Харин тийм. Наа сэлэлт чинь тэг хоолыг олж юм аа. Амар ярьсан гэж тий. Бас 10 жил үх.
Тэгээд тийм хөлтөөс ахгүй юу. Тэгээд яг Анукаг би ингээд за одоо 10 жилдээ ингээд хичээл хийж сураагүй хөлт их сургуульд очиод яанда гэж бас жоохон санаа зовдулсан. Ялангуяа чи чинь хятад руу явж хятад хэл мэдэхгүй. Тэгээд Chinese language чинь бас сайн байгаагүй шүү. Тэр ингээд дотор. Тэгээд за одоо эсрүүлж явах чи өөрөө хэцүү шүү дээ. Тийм гот яг мэдэхгүй хэлээрээ давхар сураад ингээд дэлхийн бэлтгэл сууж аваад ингээд орно гэдэг нь амар бас жирийн үний туулалтаас нэлээд өндөр даваахгүй юу. Тэгээд би яг Анукаг ер нь бол аягүй санаа зовчихсан юм уу яг нэг нэг үл хэрэг. Дод нь болоод өөж утсангүй. Аа. Тэгтгүй төгсчихэж. Одоо одгүй төгслөө. Тэгээд би яг бодцоод жоо санаа зовдөг байсан болсон уу тий? Окей найс. Би тэгвэл одоо ч хам дээр юу вэ? Вау. Хайлайтер ингээд жоохон. Үгүй шүү дээ. Наа чинь хайлайтер биш нү. Биш биш. Йоу, бронзер. Бронзер. Апас мэдээд байна. За бронзер тохын гэж үзье. Тэгээд найз энэ жоохон яг надруу ингээд очиараа. Ер нь бол жоохон санаа зовдөгсөн. Тэгээд яа чи очиод амрихгүй амрихгүй ингээд ярьдгүйсэн шүү дээ. Манай хүн очиод надруу ингээд happy үедээ ярихгүй зэрэг дандаа хэцүү үедээ залхаж орч ирдэг дураараа заа. Надад хитэн цагч байсан хамаагүй шууд заа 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 ярихгүй юу. Шууд видео кол хийгээл орч ирдэг. Тэгээд би жоохон ингээд сонсонгоот амар хэцүү байгааг мэддэг байсан. Тэгээд ер нь яг жил мөлийн дараанаас 2 жилийн дараанаас бүм хэлэн сайжраа тэгээд сургуульд айгүй мундаг болж ирсэн аахгүй хичээлүүдэд ойлгоод тэ тэгээд хэлэн сайжраад тэнцэнээ бас найзуудтай болоо тэгээд яг ярих болгонд ломисаа орлоо хичээлээ хийлээ гэдэг болсон байсан. Одоо нөгөө ярих болгонд сэллээ гэдэг ч юм уу одоо тий тэр нь одоо өөрчлөлтөд юу яж болтын ярих болгонд шавуудлаа ч юм уу тэр хүнтэй уулзлаа инглиш хэлээд гадуур тэнхлэг биш ярих болгонд чи би одоо энэ ломисаа бараад ингээд ингээд дараа нь би ингээд бүр тасглаа хийчээд ингээд ингээд яг л нөгөө сахилга бат гэдэг юм бас өөртөө амар суулгачихсан үуч юм баха. Тэгээ би яг тэр үед чамаар амар бахархчихсан бүр ингээд. Яг тэгэл би эзэч чамаа тиймэр ерөөсө харж байгаагүй байхгүй юу? Харж байгаагүй болохоор тиймэр төсөөлөлт хийсэн үед юм лээ штэ. Ямар тийм өндөр сахилга баттай байгаа. Тэгээ би хөөх Анука ингээд үнэхээр сурч чаддгүй байсан ч гэсэн одоо бүр амар хичээж байгаа юм байна да гэдэг нь яг тэр уцаар ярилцлуудаар амар мэдэрчээсэн гэх юм уу? Тэр үед бол би бүр амар бахархчихжээ эхэлчихсэн. Яг нүний 10 жилтэй болохоор би юм нэг амар хичээдэг хөлтөсөхгүй. Тэгээд надад л яг үндэ сэлхбэр амар чухал гэсэн. Тэр үед амар чухал байсан байлээ. Бүр яг сэлхгүй бол яг өөх гээд байгаа юм шиг. Тэгээд тун шигшээд сэлдэг байсан болохоор тэгэл бүх амьдралын яг сэлэлт болсон. Тэгээд яг төгсөөл хятад руу явна гээл. Тэгээд Чинхуагийн яг хэлний бэлтгэл ороод яг 2 дугаар курст ороод үгүй ба 2 жил хэлний бэлтгэл сугаал. Тэгээд яг 2 жилийн дотроо яг оноо моноо амар аваад тийг ээж намайг амар мотивацсан баха. Тэгээ ер нь л яг нөгөө нэг зүгээр нэг хүнд нэг тийм нэг ухаарах ч юм уу бодох момент амар нөлөөлт юм шиг санагдсан. Тэгээ яг бодоо шийдчих юм бол окей за одоо ингээл хичээ гэл. Тэр чи одоо чинь нэрэдүүд ээж боллоо гэж тий заяа. Тэгвэл тамнаа одоо охин чинь ч юм уу хүү чинь ч юм уу яг ингээд машаар та яг ингээд хобби амар цаг гаргаад хичээлээ ингээд бас тоохгүй л чи яг яаж авах ямар арга хэмжээ авах вэ? Би бол амар ойлгох аа. Яа юм бэ? 10 жилийн хичээл яг надад барьж авахд амар хэцүүсэн. Нэгдүгээр курс мөрстэй би яг тэр тооны шалгалт малгалтын дээр 10 жилдээ үдсэн тооны суурин дээр л орж ирж байгаа штэ. Би тоонд амар мойс ахгүй. Тэгээд тэгсэн чинь тооны тэг яаж аад би олонсоо худалдаа эдийн засгаар сурчаад заалцчихгүй яалцчихгүй 5 тооны хичээл орж ирж байгаа хгүй. Тэнгүүд тэгэл яг тэрэн дээр яг би 10 жилдээ юу хийж яваа. Гэтэ яг үндэ 10 жилдээ тэр нэг онд сурах мурхаас илүү хүүхний яг нэг тийм төвчтэй байх гэдгийг яг миний сэлэлт амир надад сулхад өгсөн. Одоо би өглөө 5-аас 7-ийн хооронд бэлтгэлтэй. Тэгээ хичээлээ тарчаад бас орой 5-аас 7-ийн хооронд бэлтгэлтэй. Би өдөрт 10-аас 15 км сэлдэг байсан байхгүй юу? Надад амир холомын нэртэй байсан тийм. Тэгээд ер нь бодоход нэг юмдаа турш ээж бол намайг нэг амир хичээлтэй тэгээ анхаар махаар гэж амир сагинж байгаагүй. А тэгтэр нь бол хилтгэл байсан. Тэгээ нэг удаа яг төгсгөл нэг амар хэлсэн юм аа. Чи одоо ингэж хичээл намдаа хараа би чамайг ингэж тэгээ тоомоны хашлалт дээр унсан юмсан гэж юу ч ууралтгүй байсан. Гэтэ одоо Анука чи ингэж гээд яг ингэж сериус нэг яриад тэрэн дээр л хүн өө гэж бодтгүй л юм байна лээ. Тэрнээс биш яг би бол би чамайг дээр хэлжээс татчих та. Би ер нь бол одоо сэлсэндээ би харамсдаггүй гээд. Би тэрний ачаар харин тэр номынсаа 4-5 цаг сууж
хичээрийг надад сэлэлт өгсөн болов. Тэгэхээр тухайн үедээ амар хэрэггүй юм шиг санагддаг байсан мөртлөө зөв чадсан. Амар тийм тэнгуүтэй би яг одоо тэр сэлэлтийн ачаар би тэтгэлэг авсан. Тэгээд бас ярилцсандаа би сэлдэг байсан. Чинхоогийн одоо нэг шигшээд бас би сэлдэг байсан. Ингээд шагнал магнал авдаг байсан гэхэд надтай бүр шал өөрөө л харцж байгаа юм чинь. Тэгэхээр ер нь бол одоо энэ мейкап туториалыг үзэж байгаа одоо хотод залуучуудтай л тэгэхээр ер нь бол хичээл ном маа сайн хийх хэрэгтэй. Тэгтээ хажуугаар нь бас нэг юм даас амар тийм тууштай байх хэрэгтэй шүү гэж зөвлөё. За би заяагаар бахарчсэн үе гэх юм бол би заяагаар айгүй олон удаа бахарчсэн юм аа. Гэхдээ хамгийн амар бахарчсэн үе гэх юм бол чи ажилласаа гараад юу явсаач, аялалд явсаач сэглэн гэхээр Бостонд. Тийм. Тэгэхэд би бүр ингэ би чаавал чи надтай флог хийхээс өмнө би одоо энэ хэрэг хийсэн. Дөрүүлж надаа яг яхаа хэлжсэн байхгүй. Тэгэхээр нь би дотроо хөөх гэж бодсноо. Чи ингэ биний яг ингэ хүний доор ингэ ажиллах ч юм уу ингэ өөрийнхөө хүсэл мөрөдлийг ингэ хүүхдээ яммаар байна. Тэрний шиг хүний доорын хүний юм хийгээ яммаар байна гэж хэлжсэн шүү дээ. Тэгэхэд би ингээд за ер нь ямар амар том sacrifice вэ? Тэгээд дээрэс нь ингээд тэгээд өөрийнхөө одоо ингээд яг туртай юм явж чадсан би бүр яг бүтэн нэг хоног би тэрний чинь дараа амар бодоод өөртөө амар их дүгнэлт хийчихсэн. Тэр үед би амар бахархчихсан. Thank you. Тэр үед бас хэр оргийн хүний ойлгохоор юм биш байхгүй юу? Би амар ойлгочихсон. Бара их хүн сонсвол энэ яг тэнэг охин бай тээ. Би ч л угаасаа харна. Тэгэхээр яг тэрийг бахархалж бахархаар үйл байсан гэж харж байгаа бол би амар. Би угаасаа амар гоё. Цаалан чи тэгээ шууд хэлчих найс одоо ингэдэг гэлээ. Тийм бас төлөвлөгөөтэй байхгүй юу? Тэр чинь зүгээр нэг ажиллаа хийх гэдэг байгаа биш. Ажиллаа хаяад ийм би бодцсон байгаа болохоор тэднэр лгаа би илүү шулуудмаар байна гэд гарч. Тэгээд яг тэр шийдрийг гаргахаас өмнө анокад төрүүлж бүр амар тайлбарлаж хэжсэн санаж байна. За би болохоор сая чамаг ярьж байгаа хооронд чинь юу ацсан? Бронзер түрхээд тэгээд өөрийнхөө гоё пудрыг тавьчлаа. За окей. Next up. Би пудрыг тавьчихтээ. За пудрыг тавьсан. За би нь болохоор Мишагийн би болохоор нэг жоохон хөнгөн тэн тавьчихт юм уу? Тэгээд бронзо Мишагийн. Тийм. Чамд гэдэг чи яаж л аюух тэн дэвсэн тий? Яа ямар их тийм хар бороор тэмдэг хүмүүс ажиллаж байлаа. Яа яаж хичмэр хичмэр. Тийм их аюу хар бороор тэмдэг. Амар юм хүнд тийм тавьдаг юм билээ би одоо бодсоч. Би ерөөсөл хар тийм бараг шууд тавьчихдаг юм шиг. Тийм шүү. Гэтэ чи шууд ингээл тавиал сурмуусаа бодвол оруулаад л ингээл гар юм хэлдэг юм тий. Тэгээ шоуд хорлохоор зав яадаг гэсэн гэхээр яг тэр тавьдаг крем тэн уруулын будаг сармусны будаг яг нэг хэдхэн юм ба штэ тий. Яг тэднээр л илүү зузаан тавьчихдаг заяо. Шоуд болохоро. Тий. Гангарааны ч юм төрсөн өдр тийм юмнууд болохоро. А зүгээр ингийн үед нэмгэн тавиад ганглан болохоро зузаан тавьдаг гэсэн байхгүй юу. Тэгэл өөрөө аймаа гойлчлаа гэж боддог гэсэн аймаа хүрхэн. Аймаа чартай заяо. Сайт хийх хэрэгтэй юм шүү. Пудр тавьсны дараа би энэ make it dewy гэдэг ингээд дүүй болгочтой. Одоо жоохон ингээд пудр тавсан дээр жоохон юм хураачихлаа. Тэр юм бүжиг болох нь. Бүр ингэж гоё суулгаж өгөхөөр. Энэ болохоор зүгээр яг хүмсгний үс тодруулагч. Гурвын. Тэнгүүдээ гурвын тэгээ тодруулагч. Тэгээ зарим охтууд чинь эсвэл би өөрөө заримдаа ингээд нүний сурмасны бодгаар нүний ингээд миний болчихсон юм байна. Тийм. Тэрнээс энэ яг 3D brow гинэ. Тэгээ бенефит их. Баранг. Ярбай. Би жоохон бол. Чи энийг бас Америкаас авсан уу? Би энийг Америкаас авчихсан. Тэгээ. Юу яна чи гэж хөргөд энэ? Тэгээ. Гэчих чи өрөд гөрөд юм уу? Үгүй. Чи эсвэл наа гэчихдээ таав уу? Аа. Яа. Яне нэрөө чи ямар мангар мангар юм дээ тийм. Та нар өгөхөдий таних юм болоо. Тайлгийн хилдэхгүй хэрэг шиг л. Надад амар гिचиг өргөдөй байна ёо. Тийм чи ямар сони чи хүмсэгний гिचтэй юм уу? Хүмсэгний үзөр гихэлцээд бахи. Аа! Яа ийм ч юм хүмсэгний үзөр гихэлцээд байна гэж байгаа юм. На чи яг ингэж ингэж тэнд рандом л орж ирдэрхгүй би бүр гэн. Тэр нь ингээд expect хийгээгүй юм ингээд шууд юу яаж чам анаг гоод арай мэдэхгүй байсан. Тэ
чи. За. Окей. Одоо би сармац цагаан бодгий бодох цаа чам чам дараа. Одоо болохоор штэ. Би хатар тавьж өг. Хатар тавихаар амар юм хитэл өгчдөг санагцсан. Би бас хатар тавихыг сайхнаас сурсан нэр. За одоо штэ. Би нөхөд хийсэн. Окей зүгээр л байж. Би шууд юу ачтэ. Infinity-ийн нэр юм хайлайтраар. Шууд хайл одоо чих хайлайтер жоохон тавьчих заяа. Я би бүр тэгчих хайлайтер ш тавьдг уу наас. Зүгээр юм л тийм их амар зүртэй ш. За, окей. За одоо хайлайтер төрсний дараа би ер нь чиний хүмс рүү жоох орчих заяа. Тэр чиний хүмс гэсэн чинь би болохоор сүлд энэ Kiss New York гэд энэ брэндээс ийм нэг нарийнхан хүмсний харандаа авсан. Тэг ийм самтай самар нэхлэх самнаад ямар гоё юм гэдэг хүмсэг ямар гоё хэлбэртэй юм бэ? Яг зөв хэлбэртэй юм шүү дээ. Баярлалаа. Яг ингэ гэв. Зөв хэлбэр. Тийм, над дээр ирсэн асуулт нь болохоор яаж өөртөө ихтэй болох вэ гинэ? Нэмэгтэй хүн яаж өөртөө ихтэй болох вэ? За, өөртөө ихтэйг бол би бүр нэг цаг хугацааны турш хүмүүс олж авдаг гэж боддог. Нэг юм сарын дотор олчдаг юм биш тий. 70 минут дотор биш. Айгүй олон жилийн хугацаанд чамдингээ бидэг баг багаар ингээд бүрлэгдэх зүйл гэж болдог. Аа тэгээд хүн яг өөрийнхөө одоо супер хүч гэж би ямар тартаа өөрийнхөө супер хүчийг мэддэг байх хэрэгтэй. Чи яг юунд хамгийн сайн тий? Юу чамаг одоо бүр ажилтдаг тий? Ямар чадвар чамд л байдаг өөр хүмүүс нэг байдгүй чинь. Тэгээд тэрийгээ олж мэдээд тэрийгээ бүр ингээд хурцлчих юм бол амар гой өртөө ихтэй болдог гэх юм уу. Тэгээд бас нэрээ өөрийнхөө сул талуудыг хүлэн зөвшөөр чаддаг өөрийнхөө төгс биш гэдгийг хүлэн зөвшөөрөө тэрэндээ окей байж чаддах тэр мөчд ирэхэд бас амар үрт өтгөлтэй болд юм лээ. Тийм би өөрөөртөө хангалттай гэдэг тэр мэдрэмж сайнж чухал. Тэгээ бас нөгөө нэг хангалттайгээ бас ханж болох уу? Тийм ер нь бол миний хувьд болохоор өөртөө өтгөлтэй байдал бол цэвэр нөгөө нэг ямар нэг юм чи хийж чаддаг байх юм бол өөртөө амар өтгөлтэй байна. Тийм. Яг тэгэхээр одоо юу ч чадахгүй хүн ч юм уу те ямар нэг юм сайн хийж чаддаг. За чи талх сайн байрч чаддаг байлаа гэж бодоход чи ямар үрт ихтэй байхгүй. Яг тэр эндэс ч үйдэ тэр одоо зүйлтэй. Тэгэхээр ямар нэг юм сайн хийж чаддаг хүн яг тэрийг хийж ахтай аяг үрт ихтэй харагддаг. Тийм болохоор үрт ихтэй байханд бол ямар нэг юм хийх хэрэгтэй, сурах хэрэгтэй. Тийм нэг гой чадвартай болохтой. Тэгээ чиний супер павер гэдэг шиг. Тийм супер павер гэдэг шиг. Оруулын бодог болохоор би арт би сенти хэрэглэдэг байхгүй юу? Сентигийн глосснод амар гоё юм лээ. Үгүй амар хөрх олон жижиг юм яаж. Сентигийн глосснод амар гоё юм лээ. Энийг би бас нэг онлайн шопоос захиалж авчихсан баха. Одоо гадагшаа явж чадахгүй болохоор. За тэгээд би болох нэг тод оруулын бодгаас илүү беж. Тод бол би улаанаар бодно. А тэгээд бус нь бол дандаа беж өнгөөр боддё. За миний хувьд заяо. За класс ингээд төрсөн. За миний хувьд болохоор би өөрийгөө яг ингэж л боддог. Тэгээд кремэ түрхээл, пудрээ түрхээл, тэнэ түрхээл. Тэгээд сармуусаа будаал. Тэгээд жоохон хүмсгөө тадруулаад. Тэгээд уруулын бодын надад амар чухал байдаг хгүй. Тэгэхээр уруулаа ингэж бодоод. Дан амар юм хүчрэхэг харагдчихэнт яг уруулаа тод бодчихаа. Тэг ингээл юм болчихдөг юм. Бусдын амрынгийн юм бүтлээ тий. Чи амир хөрх амир. Дөрөв талын тарчих уу? Одоо юу? Зааж яа. Наваг бодож дуусах тайлаа хаа. Тий. Талын дараа. За одоо Анукад үлдсэн юм хэм бол чи баяр ингээ гараас чи амир хөрх харагдлаа. Арьсны амир гоё юм цэвэрхэн болсон. Тэгээд юм хөрхэн гоош та тий. Мөсгөн гоё тод. За. Энэ. За. Би бинийга толтлон хайрлах нэг шалтгаан хэлдэг юм ээ. За
чи эрэгтэй байсан бол намайг яагаад хайрлах гэсэн бэ? Аа. Тултал нь хайрлах. Мачастаа. Ямар амархан юм шиг ирнэ бас бодохоор хэцүү юм байна. За би бол нь штэ шууд бодож байгаа юм бол юм бол чи эзэч нэг хурахгүй гэж хэлсэн юм байна. Аа, чи надаас түрүү тэгж хэлчихсэн шүү. Тэсгэн. Тэгээ чи надад нөгөө дээр яа миний төрсөн өдрийн яриас тэгж хэлчихсэн шүү. Тийм шүү. Яг Анука аамир юм үнэн хүн баггүй юу? Үнэн гэдгээрээ зүгээр л юм real үнэн ч үнэн хоёр ч өөр шүү. Үнэн ч болохоор чамд ингээл үнэн ч байгаа л үнэн гэдэг чинь таалагдахгүй бол таалагдахгүй хэлцдэг тий? Би чамд хайргүй болчлоо гэж хэлж чадах тийм үнэн хүн баггүй юу? Аа тэгэхгүй би үнэн ч штэ би гэл тэгсэн мөртлөө хайргүй мөртлөө байгаалах тийм юм биш. Надад бол үнэн үнэн ч хоёрын үнэн нь илүү хүчрэг. Тэгээд би чамаа айгу үнэн болохоор надад хизээч, намайг хизээч хуурахгүй гэж би хайрлана. Хуурахгүй гэдэг нь заавал чит араар тавил биш. Сэтгэлээр хуурахгүй тий, үгээр хуурахгүй, бодлороо хуурахгүй, зүгээр л настай амир үнэн байж чадах учраас гэж би бол. Чи үнэн болох нь надад бол хайрлана. За би чамаа биштэй яагаад толт нь хайрлана гэж. Би чам хизээч үд байхгүй болохоор. Гэ тийм хөнгөн мөнгөн мишээ. Ер нь юу? Заяа Чаа. Би ер нь эрэгтэй хүн байсан мал чамтай яагаад байхгүй юм бэ? Заяа амир юу ахгүй юу? Одоо Одоо би миний одоо надаас олж хараагүй эсвэл би өөрөө өөрөөсөө олж хараагүй зан чанарыг чи амирсаа харсан байх байхгүй юу? Чи ингээд би заримдаа ингэ чамтай ярьж байгаад ингээд амир мэдрэмжтэй. Тэгээ тэнгуүтэй намайг одоо ингэ юу адж байгаа яаж байгаа айгүй мэддэг. Тэгээ тэнгууд одоо амар мэдрэмжтэй болохоор нь би тултлын хайрлах واخа. Яагаад гэвэл зөндөө өмнө ингээд 3 мөнгө хилцэн штэ. Ийм ийм шүү тийм шүү. Чи амар мэдрэмжтэй. Тэгээ бас амар биш харж. Амар мэдрэмжтэй. Тэгээ чи намайг бас амар сайн ойлгодог. Хүнийг ойлгодог байна гэдэг чи амар чухал. Тэгээ ингээд чамд ингээд юм уу ярьсны дараа би ингээд ингээд амир гоо сэтгэл онгоогоод ч юм аа ингэхтэй ч юм амир их юм боддог. Тэр чинь амир чухалхгүй. Тэг чи яасан хүмүүсийн олж хараагүй нэг надаас ингэж заяа олоод гэрсэн мэддэг. Чиний талаараа. Нэ цаашдаа юу хийх вэ? Өөртөө зорилгоосоо хаваалцаач гэмэ. Тэг чи хэр. Би одоо удахгүй төгсөх гэж байгаа. Тэгээд төгснө. Тэгээд төгсчөөд мастер лугаа явах бодолтой байгаа. Тэгээ мастер лугаа яваад тэгээд мастер лугаа явсныхаа дараа ер нь бол цааштай хувьсэл продакшныг айгүй их тийм за дэлхийн мэлхийн гэхээр амар худлаа сонсогдож байгаа байхгүй юу? Зүгээр яг энэ зах зээлээсээ хоёр дахин илүү зах зээл дээр гарахыг л амар хичээж байгаа. Миний хамгийн эхний зорилго. Хинт бол би өөрөө айгүй сайн эзэмсэн хилүүдэрээ бас айгүй тийм флуент уццаас ярддаг болох хэрэгтэй. Тэгээд дээрэс нь кино илүү их судлах хэрэгтэй. Тийм. Тэгээд ер нь бол одоохонд бол хамгийн том зорилго бол төвлөн. Аа тэгээд мэдээж амарс одоо би эмгтөний хамгийн том зорилго ч юм уу одоо нэг тийм хүсэл нь юу вэ гэхээр амар сайн нөхөртэй болох хэрэгтэй гэж би боддог хгүй эмгтэн. Амар амбицтай мөртлөө амар мундаг амар боловсралтай эсвэл амар зөв хөртлөө буруу үнтэй суучаар шууд тэр бүхэн алга болчихдөг юм шиг санагдаад байв. Тийм болохоор насныхаа амийг зөв сонгочих юмсаа. Тэгэхээр насныхаа амийг айгүй зөв сонгоод гоё хүүхэдтэй болоод тэг хажуугаар нь амбицлаад тийм гүнгүүтэй бас тэг яг хувийн өөрөө хийж байгаа юм чи миний хувийн одоо карьер ч юм подкаст маткаас л явж л байна. Би өөрөө хийх юм чи. Тэрнээс шиг надаас яг нэг тийм хувь заяаны асуудал дээр ер нь бол амар тийм сайн нөхөртэй суух юм заа гэж айгүйх бодож байгаа. Аста амар гоё хариулт өгөө. Бүх талаас нь амар хариулчлааш тий. Яри хүмүүс чүрэ хийх үү? Би яаж чаддгүй юм аа. Оо. Яа таарчтай байлаа. Үзээд намайг өөр мөрж байгаа миний охины нутагс гээд яач вэ гэж яаж арай. Тэ нөгөөх нь амар гоё болсон. Тэ тийм ээ. Аа. Тэр энэ.
холтаад байгаа юм зөө. Тэгэхэр чи би мөн сар муусай зулгах гэдэг юм штэ. Зя, окей, ёо ёо. За би болох шишиг. Би контент хараад би шулчлаа. Сал руу хэлж авах. Торчор туториал болоод. А хүний сармас бодох юм гоё юм шиг. Надад өстой эвгүй байсан. Хөлөд ихтэй айгүй чадахгүй сэдвээ сонгочихжээ. Мейкап. Сармас бодох юм хөрх юм шүү. За одоо хамгийн сүүлд туруулын мод өнгөр болохоор би амар гоё жоохон нүд явц юм чинь гоё нарси одоо тань амар гоё уруулын мод байт юм аа. Ийм мөнгө. За миний хувьд ирээдүйн төлөвлөгөө бол би өөрийгөө айгуу тийм миний супер хүч бол багшлах, заах, teaching тий. Тэгээд бас creating гэж ойлгосон байхгүй юу? Бүтээх юм байна. Багшлах, бүтээх хоёр юм байна. Тийм болохоор би ер нь одоо өөрийнхөө ажилмаар байгаа салбарыг тодорхойлсон байгаа. Тэр нь болохоор боловсролын салбар гэж бодож байгаа. Тэгээд боловсролын салбарт яг өөрийнхөө одоо хийж чадах тий гоё гоё өөрчлөлтүүдийг хий гэж бодож ялангуяа Монгол улстай. Би Америкт үргэлжлүүлээд ажиллаж болохсон таад мэдж байгаа. Гэхдээ нэг бол Монголдоо ирээд яг өөрийнхөө бодсон сонснаа жоохон ч ихсэн амаггүй хэрэгжүүлээд эхлэхийг айгүй зүг гэж бодоо. Тийм болохоор тийм болохоор би бол яг өөрийнхөө одоо хийж чадах тий яг Монгол улсын боловсролын салбарт хич чадах тэр бүхэл одоо зүйлсээ чатгаараа гоё хийгээд тэгээ гоё төслүүд үргэлжлүүлээ гэж бодож байгаа. Тэгээ Америктээ адилхан бас яг гоё гэр бүлээ бас давхар авч яваад тэгээ одоо ирээдүйн сайн ихэр болоод ирээдүйн сайн ээж болоод тэгээд явахыг амар хүсэж байгаа. Угаасаа яг эмгтөний амьдрал бол сайн хайр байхаан чухал. Сайн хайртай байх тул тэр карьер вэ нөө мөнгө төгрөг тэг үрэн гэсэн бүх юм аа ингээд хийж чадна. Яг үл тэр хүн ч чамд дэмжих учраас ихгүй. Сайн хайнгүй бол тэгээл мэн амар гоё одоо ажил амьдрал карьертай байсан ч гэсэн тэр чи хин нэгний дэмжгүй чи ингээд басан дуртай ганцаараа ингэж бахарч явах гэдэг бол амар хүнд ачаа амар санагдаж байна. Тэгээд за ерөнхийдөө болчлоо Анука. Энэ шартаа. За талын хараа билнэ үү? Эхлээд юу юм бэ? Би үгүй юм. За, биш нөө. За, биш. За, хин төрөл шарах уу? За, чиг шарах. За, биш шарах уу? За. Оо. Сүнэн мэнэ. Яг ингээ контр төрхэйг болохоор амар юм юу харагч ин тээ. Цэвэрхэн өмөртлөө амар юм нэм юм шиг. Ингээ унтах гад амар санагч. Гэтэ амар гоо цэвэрхэн байна. Цэвэрмэн үү? Энэ сата тээ төрхэйг амар удцсан шүү дээ. Чи ямисэл сата тээ хийдэ төрхсэн. Санахгүй амар удж байна. Юу сата тээ төрхтгөл үү чи? Нэг төрхтгэл болсон 10 жил ч юм төрчихэд. А хүмүүс нэг хатчих тийм байна. Тэгээ ингээ байранда байх. Байранда байх. Зүгээр. Нэг нь тод уралгийн бодлого амар гоё яриач надад. За одоо чи би чи чигтэй. За яаж вэ? Үсчээ амар уртурч орч ийм эхлээ тэг нүрээ хасаа харах юм бол аа жоох ингэж байгаа. За. Сяа. За. Биш. Бортын нүрсэн юм чи. Митгүй юм нэг нэг тийш л өөр харагдаж байна. Амин чи бол амин өөр харагдаж байна. Тийм өөр харагдаж байна. Гэтэ нэг юм нөө нэг бронзер түрхтгэх хүмүүс бронзер түрхээ сүдэр тавихаар амар өөр харагддаг байхгүй юу? Тийм. Яа. За ерөнхийдөө битэрийн маань мейкап влог ингээд өндөрлөж байна. Тэгээд таатай зөвхөн байсан бүгдэнд нь баярлалаа.
Баярлалаа. Хоёрын ингэдэг нэг амар туршлагатай expert биш makeup vlogers жоохон ч гэсэн юм сурч авсан баг гэж бодчихээн. Тэгээд Instagram-аар зөндөө лонгоо асуулт явуулсан хүмүүстээ баярлалаа. Тэгээд оролцсон Hanukkah-аа бас баярлалаа. Йоо. Тэний ямар. За за. Чам хэлгүүгэн үү? За тэгээд юужсэн ариун оюун флогтай ингээд одоо хүртэл ингээд хамт байгаа. Тэгээ баян флогийн ингээд хүлээж үздэг. Бүх одоо үзэгчтэй тэгээд бүгд найз жаргал бас ирүүлэн хийх хүсье. Одоо бүгд ирүүл нэг амар чухал. Тэгээд энэ флогийг ингээд хамт үзсэн. Тэгээд дэрэс мейкап дээр амар их нөгөө нь юутайс шүү. Би тэр миний хувьд бол нэг туршлага амар баг басна. Тэгэхээр зарим хүмүүс яна энэ юугаа юутай түрхэт байгаа юм бэ гэдэг гац. Зүрээд миний л мейкап туториал шүү. Окей. Тэр өөрсдийнх нь ямиг гоо шиг хийлээ. За за тэгээд дараачхан бичлэгээр боллоо. Түр баярлалаа. За манай найз сая батрунд ороод шал өөр реакшн өглөө. Гэхдээ энэ батрундөр амар өөр харагдаад заяа. Аха. Тэгвэл түрүүн бүр амар гэрэлтэй болохоор өөр харагдаад таахгүй. Тийм. Бидээр нөгөө нэг уртаа бас тийм гэрэлтэй суучсан болохоор тий. Амар өөр харагдсан юм шиг байна. Одоо болохоор ямар харагч юм гинэ? Одоо болохоор яг таалагдчихэ. Түрүүдтэй яг тийм хит бодсон юм шиг. Би амин хит бодгаа нэг сонирн байдаг гэж хэлсэн чинь хит бодсон юм шиг харагдаад таахгүй. Амар юм эмгтээлэг харагдчихсан тий. Одоо айгүй эмгтээлэг харагдчих. Аа. Яа. За. Bye bye. Bye.